сайн байна уу тоя байна. Өнөөдөр би та бүхэндээ чулууд Skyvilla-г танилцуулнаа. Ордонд энэ хотхны single house-нуудыг review хийжсэн. Хэрвээ тэр бичлэгийг үзхийг хүсвэл дээр байгаа линкээр орж үзээрэй. Харин өнөөдөр би та бүхэндээ чулууд Skyvilla хотхны ерөнхий бүтэц зохион байгуулалтыг танилцуулах гэж байна. За урдны энэ single house-нуудын review хийжсэн. Review хийснээс хойш ихэнх нь зарагдаад одоо ингээд дотроо айлууд амьдарч байгаа харагдаж байна. За эх жилийн 6 сар гэхэд 12 айлын 5 хаус болон 54 айлын апартмент ашиглалтанд орох юм байна. За надад хамгийн таалагдж байгаа зүйл нь энэ жижиг метр квадраттай апартментууд одоо хөдөө юм сайхан агаарт хэрнээсээ яг л хотын байранд амьдарч байгаа юм шиг юм амьдрах боломжтой жижиг метр квадратуудын сонголтууд бас их байгаа юм билэ. За басны таалагдж байгаа хэсэг бол энэ ногоон байгууламж ер нь бол хотхны 80% ногоон байгууламж болох юм. Гэхдээ энд ямар онцгой вэ гэхээр би одоо нэлээд олон хотхны ногоон байгууламжуудыг харж исэн. Гэтэл энэ өвсүүдийг хараад хүүе яаж тариад ямар технологи хэрэглээ та нар ингэж мундаг ургуулч ба гэж бүр асуумаар санагтал маш гоё таарсан юм байна. Яг одоо Америкт байдаг хаусуудын гадна талын өвсчгийг бүр юм нарийн ширхтээ шивүү тэгээд бүр яг ингээд живд маш гоё ургасан байна л та. Тэгэхээр ногоон байгууламжаа бол яг ингээд мэрэгжлийн өндөр түвшинд хийсэн надад маш их таалагдлаа. За одоо бүгдээрээ босад хаусуудын арлын терастаа танилцъя. Айл болгон ойролцоор 600 м квадрат юм эдлбэр газартай. Тэр эдлбэр газраа янз бүрээр тохижуулсан байна. За энэ айлын хувьд нэлэх хөвгттэй учраас одоо тэрхтээ хөвгтөө шууд төрж гаргаж ирээд энэ дээр ингээм унтуулах боломжтойгоор том терас зассан байна. За 600 м квадрат талбай гэдэг бол нэлээд том талбай. Айлууд өөр өөртөө хүснээр зохион байгуулж болж байна. Одоо энэ дээр байгаа айлуудыг харуул зарим нь юм өндөр хашлах хийгээ, зарим нь болоо ингээ тэр чигээр нь задгаагаар зохион байгуулсан байна. Өөртөө хөвсөд сонирхол нэгцүүлэл янз бүрээр ингээ зохион байгуулах бүрэн боломжтой. За дээрэс нь энд ногоон байгууламж нэлээд сайн хийсэн моднууд тариад устгах масраатай учраас шийхтэй модны агаар үнэртэд одоо агаар нь бол үнэхээр маш сайхан байна. За би 200 м квадрат талбайтай хаусны гадаа зогсож байна. Энэ хаус маань бага насны хүүхдтэй айлуудад илүү тохиромжтой гэж бодож байна. Яагаад гэхээр тоглоомын талбай энэ хэсэгт байрлал нь энэ том талбай дээр дан тоглоомын талбай байгуулах учраас хүүхдүүдээ тоглож байгааг нь ерөөсө гэрээ ха цонхоор ингээл хараа суучих бүрэн боломжтой юм байна. За дээрэс нь миний аралт энэ таун хаус болон апартмент баригдаж харагдаад энэ одоо апартмент болон таун хаус маань 12 сар гэхэд ашиглалтанд орчихно. За апартмент нь 60 м квадрат, 50 м квадрат, 100 м квадрат гэдэг ийм сонголтуудтай байгаа. А ийм сайхан цэвэр агаарт хэрнээсээ ерөөсөө яг хотын апартментд амьдарч байгаа юм шиг амьдрах боломжтой. Байгалийн хувьд энэ Чулууд Skyvilla хотхон маань Sky Resort-оос зүүн тийшээ ерөөсөө 2 км-ийн зайд байдаг ийм уулын модтой амд учраас агаар маш сайтай. Тэгэхээр удахгүй ингээд утааны үлрэл ирнэ. Бага насны хүүхдтэй айлуудад хамгийн гол проблем нь нөгөө их ханаа төрөд идэх хүүхдүүдэд яаж агаарт гарах вэ гэдэг асуудал үүдэн ш. Тэгэхээр яг ийм хоттой ойрхон баган засандаар яваад ирэх боломжтой газар ингээд өөртөө гисэн дайртай ингээд байнга идэх болчвол их таатай юм шиг надад санагдлаа. За хотны 2 дугаар ээлжийн барилгын ажил миний арт ингээ явагдаж байгаа харагдаж байна. А ойролцоогоор одоо 30%-тай ажил явагдаж байна. Тэгэхээр та бүхэн төлбөрийн нөхцөлийн хувьд эхлээд 30%-аа төлбөрийг төлчөөд ашиглалтанд орох хүртэл нь үлдсэн төлбөрүүдээ одоо маш одоо уян хатан нөхцөлтэйгээр төлөөд явах бүрэн боломжтой байна. Ер нь бол эх жилийн 6 сар гэхэд бүрэн ашиглалтанд орж дуусгаар төлөвлөгөөтэй явж байгаа ажил байна. За ингээд та бүхэнд энэ хотхон таалагдсан бол амралтын өдрөөр сайхан агаарт гарангаа өөртөө ирээд үзээрэй. Sky Resort-оос ерөөсөө 2 км-ийн зайд байрладаг дан засмал замаар яваад хүрээд ирнэ. Тэгэхээр агаарт гарангаа өөртөө ирээд үзэх юм бол илүү сайн мэдрэх байхаа энэ гоё тарж байгаа өвс урмал тэгээд энэ орчны өөртөө хараад нэг агаар нь амьслаад үзэхээр шийдвэр гаргах чинь нөлөөлөх байхаа гэж бодож байна. Тэгээд дээр байгаа Facebook хаягаараас холбогдоорой. Баярлалаа, баяртай.